хагалгаа хийсэн өдрийн маргаашнаас нь хүүхдийн нэрийг хэлж эхэлж байгаа байхгүй юу? Оо за. Наадах ч юм бол одоо үнэхээр одоо энээс илүү амьдралын баяр баясгалан авчрах юм байхгүй шүү дээ хүний амьдралд бол. Сайн байцгаана уу ихэм сонсогчдоо. Интермед эмнэлгийн We Care podcast анхны дугаараар та бүхэндээ мэдчилж байна. За намайг Эрдэнэ уулын Ундрах Эрдэнэ гэдэг эмчилгээ эрхэлсэн орлогч болоод дүрс онцлогооны зөвлөх эмч ийм ажилтай эмч хүн байна. За энэ подкаста цааш төгтлөн явуулах болно. За манай өнөөдрийн дугаарт интермед эмнэлгийн толгой хүзүүний болоод нөхөн сэргээх мэслийн эмч Бацангил эмч оролцож байна. За өөрийнхөө ажлын цаг завыг гаргаад энэхүү одоо анхны дугаарт супер микросуржери гэдэг энэ сонирхолтой сэдвээр мэдээлэл өгөхөөр хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Баярлалаа. Намайг үрж оролцуулж байгаад анхны дугаараар орж байгаадаа бас их баяртай байна. Тэгээ намайг Бямсүрэнгийн Бацангил гэдэг. Би толгой үзүүний мэс-цэслийн эмч, бас толгой үзүүний мэс-цэслийн хагалгаа хийхээс гадна нөхөн сэргэх мэс-цэсэл хийдэг. Тэгээ нөхөн сэргэх мэс-цэслийн бас нэг томоохон салбар болох бичлэг мэс-цэслийн салбарт өөрөө их сонирхолтой ажилладаг болох дээр энэ талаар бас ярих санаатай энэ подкастт ирсэн байна. За хоёулаа шууд супер микросуржери гэдэг энэ сонирхолтой одоо сэдв рүү орохоос өмнө товчхон өөрийн чинь толгой хүзүүний мэс заслын эмч, ялангуяа нөхөн сэргээх мэслийн эм, нарийн мэргэжлийн мэслийн эмч болоход ямар хугацаа зарцуулва, хэр их сурав, хаана сурав, хаана ажиллав, дотоод гадаадад энэ талаар товчхон мэдээлэл өгөөч. За тийм би 2005-аас 2010 оны хооронд тухайн эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийг нүүр ам судлалын чиглэлээр сурч төгсөөд дараах жилээс нь эрүүл нурны мэс-цэслийн резидентийг дүүргээд тэгээд толгой үзүүний мэс-цэслийн олгох 2013 онд дүүргээд толгой үзүүний мэс-цэслийн эмч болсон. Толгой үзүүний мэс-цэслийн эмч болсныхаа дараа хавдар судлалын үндэсний төвийн толгой үзүүний мэс-цэслийн тасагт эмчээр ажиллаад тэр хугацаанд одоо нөхөн сэргээх мэс-цэслийг одоо суралцж эхэлсэн. Нөхөн сэргээх мэс-цэслийг бичил судас залгаж нөхөн сэргээх хагалгаа 2011 оноос хойш хавдар судлалын үндэсний төвдөр яг өдөр тутмын ажил болоод хийгдэж эхэлсэн байдаг. Яг хөө тэрнээс өмнө бол хэдий удаа хийгдсэн гэсэн тийм тоо баримтууд байдаг л да. Хавдар судлалын үндэсний төвдөр яг энэ чиглэлээр одоо ажиллаж эхлэхэд яг тэр хагалгаа дөнгөж бас хөгжиж эхэлж ирсэн учраас яг энэ чиглэлээр нэлээд сонирхож шимтэж суралцж ирсэн. Тэгээ тэрнийхээ дараагаар богино хугацаагаар одоо Солонгос улс байна, Тайван улс байна. Тэдгээр улсуудад очиод одоо яг энэ чиглэлийн хагалгаануудыг одоо observership гэж ярьдаг тийм байдлаар хараад суралцаад одоо 13 дахь жилдээ ажиллаж байгаа юм. За өнөөдрийн сэдв маш сонирхолтой супер микросуржери нэрнээс ахуулаад тэгэхээр мэдээж хэрэг одоо олон улсад хэрэглэж байгаа нэр томьёо боловч яг одоо монголоор одоо эмнэлгийн болоод эмнэлгийн бус хүмүүс хэрхэн энийг зөв ойлгох уу гэдэг асуултаас хоёлаа эхлэе те. За тий. Супер микросуржери гэж нэр томьёо хэрэглэгдээд байгаа юм. Энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо бидний ярьж байгаа энэ бичил мэс заслыг улам бичил төвшөнд одоо хийж байгаа энэ хагалгааг л супер микросуржери гэж нэрлэдэг юм л да. Уусаа тэргүй микро мэс засал буюу бичил мэс засал, бичил харуурын тусламжтай хийдэг хагалгааг яагаад заавал супер гэж тодтогдоод байгаа юм бэ гэдэг асуудал байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр одоо өдөр тутамдаа хийгдээд байгаа бичил мэс засал нь бид нэр микроскопын тусламжтайгаар одоо залгаад байгаа судснуудыг хэлээд байгаа л да. Тэр судснуудын хэмжээ, тэр судсыг залгахад ашиглаж байгаа утасны хэмжээ, зүүнний хэмжээгээр л одоо микромэс-засал гэж нэрийддэг бол супер микросуржери тодорхойлолт нь 0.3-аас 0.8 мм диаметртэй судснуудыг хооронд амжилттай залгаж хийдэг энэ хагалгаа. Тэгээ 30-аас 80 микрон хэмжээтэй зүүгээр одоо хагалгааг хийдэг ийм хагалгааны мэс-заслын салбарыг супер микросуржери гэж нэрлэдэг байгаа. За тэгвэл наад чинь одоо
одоо сонсож байгаа эмнэлгийн бос хүмүүст бол өшөө жоохон тайлбар хэрэгтэй гэж магадгүй тийм ээ. Одоо жишээлбэл миний ойлгож байгаагаар бол баг нүдэнд харагдахааргүй, энгийн хүний нүдэнд харагдахааргүй нарийн утас зүг ашиглаад микроскопын тусламжтайгаар хүний биед маш их хөнөөл багтайгаар одоо маш бага хөнөөлтөөр хийгдэж байгаа ажлууд мессежлбэр гэж ойлгож болох юм тийм ээ. Тийм яг үнэ. Саяны дурдсан 30-аас 80 микрон гэдэг яриад байгаа хэмжээ болох төр хүний өстэй ер нь бол ойролцоо. Тэгээд тэр хэрэглэж байгаа зүүнний хэмжээ нь хүний өсний хэмжээтэй. Яг хав утас нь бол энгийнүүдээр бол харагдахгүй гэсэн үг. Тэгэхээр бол одоо та эдийг супер микросуржери буюу тэр бичил мессаж хийж яхад бол гарчин хөдлөд байгаа болохоос биш хэрглэж байгаа тэр зүг утас бол баг нүдэнд харагдахгүй байна шүү дээ. Тийм энгийнүүдээр харагдах боломж их байна. Тэгээ заавал микроскоп, заавал тодруулж иж, томруулж иж харж иж хийгддэг. Тэгэхээр энэ хагалгаа ер нь яагаад заавал хийгдэх ёстой юм те. Энэ хүмүүст ямар тусдын болоод байгаа юм бэ гэхээр энэ судснуудыг залгаад байгаа нь ерөөсө нөхөн сэргийн хагалгаан дээр голцоо хэрэглэгддэг. Өөрөөс нь өөрт нь одоо эргэтэн шилжүүлэн суулгах хагалгаанууд байна. Бас хүнээс хүнд эргэтэн шилжүүлэн суулгах хагалгаанууд дээр бас ашиглагддаг тийм ээ. Супер микрог ягаад хөгжүүлэх болсон бэ гэхээр зарим эмчлэгдэхгүй гэдэг категорид байсан өвчнүүдийг энэ супер микромесцлийн тусламжтайгаар одоо эмчлээд эхэлсэн байхгүй юу? Жишээ нь одоо гар хөл хавгнаад өгдөг шүү дээ. Тэр хавгнаад байгаа ч болох тэр тунгалгын шингэн гэж хүний биед байдаг. Тэр шингэн урсах одоо зам нь одоо хаагдснаас болоод хавн үсээд байгаа. Тэгээ тэр урсгалыг шинээр үүсгэх тийм залгалтыг хийж байгаа. Тэр тунгалгын шингэн болохоор тунгалгын судсаар ингээ явж идэг. Тунгалаг гэд нэртэй байгаа шүү дээ. Хүний нүдэнд харагдах хэмжээний биш нэгдүгээрт нь хоёрдугаарт нь бас тунгалаг гэхгүй. Тэгэхээр энгийнүүдээр харах боломжгүй. Тэгээ микроскопоор хардаг. Тэгээ голч нь бол ер нь нэг дунджаар 0.3 4 мм те их хвчлэн тиймэрхүү хэмжээтэй байдаг. Тэгэхээр хүмүүс сайн мэдэн шүү дээ. Заавал эмнэлгийн байх албагүй л дээ. Зүгээр энгийн хүмүүс ч гэсэн одоо жишээл хүний биед артерийн судас гэж байна. Зүрхнээс гараад хүний биед хоол ижил аваач гэж байгаа артерийн судас байна. Буцаагаад хураагаад зүрхэнд аваачиж байгаа венийн судас гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ тунгалгын судас буюу лимфийн судас гэдэг маань энэ хоёр судаснаас тусдаа ийм судас байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Тийм яг үнэ. Бие даасан тусдаа өөр үүрэгтэй тийм ээ. Ер нь яг энэ супер микромесцлийн хамгийн анхны одоо оролдлогод хизээ хийгдсэн бэхтэр энэ тунгалгын судсан дээр бол биш. Цусны судсан дээр хийгдсэн. Цусны судас одоо микромесцлийг одоо хийхдээ одоо ч гэсэн бидний өдөр тутамдаа хийгддэг энэ нөхөн сэргийн хагалгаан дээр ашиглагдаж байгаа энэ судснууд бол хөндлөө огтл 1 мм-с 2 мм те. Томдоо нэг 2.5 мм-ийн хэмжээтэй байхгүй юу? Энийг бичил харуулын тусламжтайгаар ингээд заалгадаг. Тэгээ энэ судснууд маань болох дээр анатомийн хувьд ямар нэгэн одоо байрлал өөрчлөлт байдаггүй тогтмол ингээд байралтай байждаг учраас тогтсон нэртэй тийм судснууд байдаг. Тэгээ энэ судснууд дээр суурилсан одоо арьс, булчин, мэдрэл, яс эдгээрийг одоо хамтд нь аваад одоо хэрэгцээтэй газар нь аваачаад ингээд нөхөн сэргээгээд байгаа энэ хагалгааг хилээд байгаа. Тэгэхээр энэ том судсыг авалгүйгээр энэ судснаас гарч байгаа нарийнхан судснуудыг нь бас ашиглаад амжилтаа залгаж болдсон байна гэдгийг 1990-ад оны их үед Японд одоо нэг профессор нээж илрүүлсэн байгаа байхгүй. Тэгээд тэр судсыг бол яг перфоратор судас гэдэг. Тэр бол гүний хэсгээс өнгөц одоо арьс хүртэл ингээд нефт гарч байгаа, хальсуудын нефт гарч байгаа тэр судсыг хилээд байгаа. Тэгэхээр энэ нарийнхан судсыг ингээд амжилтаа залгаж болдсон юм аа. Энэ судс бол 0.8 мм байсан юм аа ч гэдэм үү те. Ингээд олон нийтэд ингээд зарлж ярьснаас хойш бүхэл бүтэн 10 жилийн дараа энэ супер микромесцлийн үндс суурь бол тавигдаад барууны орнод хүлэншөөрөөд тэгээд энэ хаалганууд хийгдэж эхэлсэн. За тэгвэл энэ месцэл маань нэрнээс ахвал аягүй сонирхолтой байгаа шүү дээ. Тэгэхээр за ямар ч байсан олон улсад бол өргөн одоо клиникийн практист буюу эмнэлгүүдэд өргөн ашиглаж байгаа юм байна. Тэгвэл яг одоогийн байдлаар манай улсад ямар байна? Манай улсад хийгддэг
Ер нь бол ямар практик төр хийгдэд байна вэ гэхээр нэг тасарсан хуруу байгаа шүү дээ. Тасарсан хуруу одоо хамгийн захын одоо үеэр тасарчгаар тэр хавцаа байгаа одоо тэр хурууг тижээж байгаа судснууд бол супер микро мэсцэслийн хэмжээнд очихоор хэмжээний 1 мм тэрнээс бага байдаг байхгүй. Тэгэхээр гэмтлийн салбарт бол ер нь бол хийгддэг гэж хэлэхэд болно. Харин бусад одоо хэсгээр нь бол айхтар сайн ашиглаагүй, түгээмэл болоогүй байгаа. За тэгвэл манай ч одоо элэг шилжүүлэн суулгаж ийн, бөөр шилжүүлэн суулгаж ийн, зөндөө олон одоо эргэтэн шилжүүлэн суулгах хаалгаанууд хийгдэж ийн. Үүнээс гадна нөхөн сэргийх гоо сайхны эсвэл одоо хавдрын дараах ялангуяа нөхөн сэргийх тийм ээ. Ийм хаалгаанууд бол хийгдэж штэ. Тэгэхээр энэ салбарт бол бүр зайлшгүй хэрэгтэй. Ийм одоо хүний биед хөнөөл багтай гоо сайхны хувьд ч гэсэн одоо хүн лимчин гоо сайхны асуудал чухал байж таараа. Тэгэхээр эднэрт одоо их чухал ач холбогдолтой практик ач холбогдол өндөртөө ийм одоо мэсэслийн техник байх нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг энийг хөгжүүлэхэд одоо гимтлээс бусад мэсэслийн салбарт ялангуяа хавдрын гоо сайхны нөхөн сэргээх энэ чиглэлийн салбарт энийг оруулж ирэхэд яг юу хэрэгтэй вэ? Тийм яг боловсон хүчнээс шууд хамааралтай. Тийм боловсон хүчин бэлтгэдэг тийм маш сайн тийм бааз имлэгтэй болоод тэрэнд нь тогтмол одоо хүмүүс суралцж идэг тийм урсгал байх ёстой. Улсын хэмжээнд бол одоо нөхөн сэргээх мэсцэсэл, бичил мэсцэслэг хийж байгаа хоёр том төв байгаа. Нэг нь хавдар судлалын үндэсний төв, нөгөөх нь гэмтэл сувг судлалын үндэсний төв. Хавдар судлалын үндэсний төвийн бичил мэсцэслийн хагалгааны тоо бол харьцангуй их байж магадгүй. Ер нь одоо энэ чиглэлээр сонирхож байгаа залуучууд ер нь тэнд очиж ер нь сураад байгаа. Толгой зүүнний мэсцэслийн толгой зүү нөхөн сэргээх мэсцэслийн тасаг гэж байдаг байхгүй. Тэгээд улсын хэмжээнд яг энэ чиглэлээр боловсон хүчнийг бэлтгэдэг сургалт гэж одоохондоо байхгүй байна. Бүр пластик мэсцэслийн эмч бэлтгэдэг сургалт одоохондоо байхгүй байгаа. Тэгээ энэ л одоо хөгжлийн хамгийн гол гацаа болж ийн гэж ойлгож байна. Яг тэгэхээр энэ пластик мэсцэслийн нэг салбар байхгүй энэ бичил мэсцэсэл нь. Тэгэхээр энийг гоо сайхны мэсцэсэлтэй хүмүүс андуураад идэг. Тэгээ боловсон хүчин бэлтгэхийн үйл явцыг болохоор одоо гоо сайхны мэсцэслийн эмчил бэлтгэх гэдэг гэсэн тийм ойлголттой иргэд бусад одоо албан тушаалтнууд ч гэдэм үү тэгж ойлгож авдаг гэж магадгүй. Тэгээд одоо ингэ гацаад байт юм л. Зүгээр яг эндээс нэг бодол төрж ин л да. Тэр нь нэр нь их одоо супер microsurgery гэдэг их одоо нарийн байж та тийм ээ их өндөр түвшний сонсогдож байна. Тэгэхээр боловсон хүчин хэрэгтэй юм байна. Тэрийг бэлдэх хэрэгтэй юм байна. Яг илүү системтэйгээр бэлдэх хэрэгтэй юм байна. Үүнээс гадна одоо ямар нэгэн шинэ зүйлийг нэвтрүүлнэ ялангуяа бүр яг одоо өдөр тутмын практист хэвшүүлэхийн тулд мэдээж хэрэг цаг хугацаа хэрэгтэй. Гэхдээ үүнийгээ дагаад одоо бидний амьдарч байгаа зуунд бол дандаа л одоо техник технологи ялангуяа энийг роботоор хийгч байдаг юм уу те энэ төрлийн хаалгыг роботоор хийгч байдаг юм уу эсвэл роботын тусламжтайгаар хийх байдаг юм уу гих мэтчлэн техник технологийн ялангуяа одоо нөгөө artificial intelligence те одоо хиймэл оюун ухааны чиглэлийн юмнуудыг энэ салбарт хэр их ашиглаж байна одоогоор гой асуулт байна. Энэ бичил мэс засал анх үүсэхдээ технологийн дэвшилтэд хамт гарч ирсэн. Хүний нүдэнд харагдахгүй хэмжээний одоо утсыг зохион бүтээхээс эхлээд тэгээ тэрийг зохион бүтээхдээ мэдээж бичил харуурыг ашигласан байж таараа тийм. Тэгээ микроскоп ангаах ухаанд нэвтэрч орж ирснээс хойш ер нь бол энэ салбар хөгжиж эхэлсэн байхгүй. Тэгээд одоо супер microsurgery буюу дараачийн хуудас эргэцсэн байгаа. Энэ технологийн дэвшилтэд бүр зайлшгүй холбоотой байхгүй. Тэгээд микроскопын харах чадвар сайжирсан. Одоо хаалгааны явцад одоо доктортой байдалтай stability сайжирсан. Тэгээ эмчнэр хаалгаа хийхэд улам илүү дөхөн болж өгч 3D-гээр хардаг болж байна. Хаалгааны өөрөө зөвхөн одоо бичил харуураар биш те дэлгэцээр ингээд том хаалгааны өөрөө дэрчгээр ингээд харж болж байна. Одоо хамгийн сүүлд нэвтрээд байгаа
дэлхийгээр айхт хараахан одоо түгж амжааг байгаа нэг технологи байгаа нь тань хэлж байгаа робот гэхгүй. Бичил мэс заслын роботыг Италид одоо хөгжүүлээд явцсан компани байгаа. Тэрний нэр нь одоо Simani гэдэг нэг робот байгаа. Одоо бидний мэддэг Da Vinci гэдэг нэг робот яригдаад байгаа шүү дээ. Роботоор хагалгаа хийн, хэвлийн хөндөд тэрнээ шал өөр технологиор бүтээгдсэн бичил мэс заслын робот гэж байгаа байхгүй юу? Тэр роботыг ашиглаад одоо заавал бичил мэс заслын эмч байх албагүй те тренинг хийх шаардлагагүйгээр 0.2 одоо 2 3 түрүүний ярьдаг супер microsurgery хийнэ гэсэн тийм ирээдүг хүлээж байгаа. Яг энэ дээр нэг тийм асуулт орж иж байна л да, бодол орж иж байна. Тэр нь юу вэ гэхээр одоо бидний яг амьдарч байгаа 100 цаг хугацаанд AI гэдэг юм одоо анагаах ухааны салбарт аяг өвчтөв төрж орж ирж штэ. Энэтэй холбоотой манай эмч нарын дунд ганцхан Монголд ч биш, ялангуяа одоо хөгжингүй орнууд Америк, Япон, Солонгос те барууны орнуудад ямар болгоомжлол буюу бодол байна вэ гэхээр AI техник технологи хэд хөгжинтэй холбоотой эмч гэдэг мэрэгжлийг те AI оролцох юм биш байгаа те мис засал эмчийн шаардлагагүйгээр хийгдэх юм болов. Одоо ч дүр сонжлогооны хариу эмч уншихгүйгээр компьютер нь өөрөө уншаад хариуг нь өгчих юм уу гэх мэтчтэн ийм үнэтэй холбоотойгоор эмч нар маань ажилгүй болчих үү гэдэг юм болгоомжлол байгаа юм. Гэхдээ энэний ард маш олон зүйл байгаа. Одоогоор дэлхийн хэмжээнд шийдэж чадаагүй байгаа. Яг энэ дээр зүгээр мис заслын эмчийн хувьд юу гэж боддог вэ? Мис заслын эмчид энэ AI бол заавал хөгжих ёстой гэж боддог шүү дээ. Энэ хувь хүний бодол яг мис заслын эмчтэйгээ холбоотой шүү. Ер нь заавал одоо дараагийн шат руу гарч одоо хөгжих ёстой шүү дээ. Альва зүйл. Одоо дараагийн шат бол AI заавал байх хэрэгтэй. Ялангуяа анагаах ухаанд бол бүр байх хэрэгтэй. Бид хэдийн одоо өдөр тутамдаа уншдаг textbook тэ янз бүрийн publication-ууд бид нэг уншаад хизээж тогтоодгүй. Тогтоох ч ямар ч боломж байхгүй. Ерөнхий баримжаагаа аваад тэгээ эмчлүүлэгчийн одоо эмчилгээний төлөвлөгөөн дээр бид нэр шийдвэр гаргахын тулд тэр болгоны чинь гээд бүр цэг тасалтай цээжлэхгүй шүү дээ. Тэгээ тэрэн дээр бол зайл шууд туслах хэрэгтэй байхгүй. Тэгээ тэрийг зөв ашиглаад ингээд явах юм бол эмчлүүлэгч нарт маш их одоо ашиг тустай юм болно доо. Тий, баярлалаа. Би бас яг наатан дээр чинь хов хүнийхээ хувьд бол бидний одоо эмч нарын дунд байгаа эмч мэрэгчлэнүүд ганцхан эмч нар биш л дээ, ялгаа авахгүй сувилагч байна, технологич нар байна тийм. Тэгэхээр ийм нэг буруу ойлголт яваад байгаа. Тэгэхээр AI, энэ технологийн дэвшил бол бидний өдөр тутмын амьдралыг илүү амар хялбар болгох, илүү чанартай, аюулгүй болгох. Тэгээд дээрэс нь бидний тухайн хүнд яг хувь хүн болгонд үзүүлж байгаа тэр эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанарыг маш сайжруулна, ялгаа онцлогоог дээшлүүлнэ, эмнэлгээр үйлчлүүлэх цаг хугацааг богиносгоно, зардал мөнгийг багасгах ч гэдэг юм уу. Давуу талууд маш их байгаа. Тэгэхээр ялтч байхгүй одоо энэ зүүнд амьдарч байгаа учраас тэгээд энэтэйгээ одоо хөл нийлүүлэн алхах нь илүү чухал юм болов уу гэж би хувьдаа бодож авдаг юм. За тэгэхээр ийм сонирхолтой сэдв ярьж байгаа ч гэсэн бас өөр нэг асуух юм байна л да. Жишээлбэл маш олон хүмүүс бас боддог сонирхдаг асуухыг боддог байж магадгүй, гэхдээ боломж нь гардаггүй байж магадгүй. Жишээлбэл эсийн төвшөнд хийх мис засал, эс шилжүүлэн суулгах гэх мэтлэн ийм мэслүүд байна шүү дээ. Энэний талаар юу гэж боддог вэ? Энэний талаар мэдээлэл өгөөч. Тэ. Супер microsurgery гэдээ яригдаад байгаа. Энэ нь болохоор домог шиг байсан бохгүй юу? 0.1 мм-ийг хувааж байгаа шүү дээ. Тэр хэмжиж чинь. Миллиметр чи ямар жижиг юм блэ, бид нар шугам дээрээс хараад мэдэн шүү дээ. Миллиметрийг 2 ч юм уу тий бүр 3 хуваасан хэмжээний судсыг ингээд заалах бол амжилттай заалах бол энэ бол домог шиг асуудал хгүй. Одоо бол эсийн төвшөнд хагалгаа хийх ер нь ирээдүй байгаа гэж харж байгаа энэ супер микромистс хийж байгаа хүмүүс. Яванда техник технологи хөгжснөөрөө эсийг одоо шилжүүлэн суулгаад эс дотор байгаа асуудлуудыг мистцлийн аргаар янзалдаг, эмчилдэг тийм болох энийг нано microsurgery гэж нэрлэдэг.
За улмал нарийсаад явах нь шүү дээ. Хэмжээний одоо супер микро байсан одоо тэгээ нано болоод нано microsurgery тэгээ яг энэ салбарт ажиллаж байгаа зарим гадны эмчнэр ч гэсэн энийг дог тохоо юм шиг ярьдаг л да. Аха. Гэхдээ энэ бол боломжтой гэсэн байдлаар би хардаг байхгүй. Яг тэгэхээр энэ түрүүнд дурдсан тэр нэг 90-ад оны үед нэг супер микрог анх хийчээд ингээд яриад байдаг. Исао Кошима гэдэг Хирошимагийн их сургуулийн профессор байгаа. Энэ хүн одоо хүртэл энэ салбарт ажилладаг байхгүй юу? Одоо ер нь 80 төгссөн байж магадгүй. Гэхдээ одоо хүртэл айгүй зэмгээр ажиллагаа явж идэг тийм. Энэ хүний шавнер байна те. Энэ супер микро мэдцлийг дараагийн шатанд гаргасан хүмүүс бүгд дуунигтээр нано microsurgery бол ирээдүй юм а гэдэг яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр сонсоод аягүй сайхан байна л да. Одоо жишээлбэл маш нарийн төвшөнд хүний бие одоо худалч хүнд бол гаднаас харагдах юм байхгүйгээр л одоо мессас хийгдэд болчих нь шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр шиг сайхан байхгүй шүү дээ. Өвчин бол хийж ирнэ, хэлж ирэхгүй. Тэгээ тэр үед нь ийм өндөр нарийн мэргэжлийн хагалгаа хийх боломж нөхцөл нь биднэрт байна. Тэрийг хөгжүүлж байгаа юм байна. Зарим нэг нь бол бүр одоо эмнэлгийн практикт нэвтэрсэн юм байна. Манай улсын хэмжээнд тодорхой эмнэлгүүд, тодорхой салбарууд хэрэгжүүлээд явж байгаа юм байна. Энэ нь улам цаашаа хөгжих юм байна. Энэний төлөө хөгжүүлэх гээд явж байгаа залуучууд байгаад бол хувь хүний хувьд маш их баяртай байна. Тэгэхээр nano microsurgery одоо nano surgery гэдгээсээ илүүтэйгээр одоо магадгүй тэр дараагийн 5 биш магадгүй 10 20 жилийн асуудал байж магадгүй шүү дээ, тий. Тэрнээс одоо хин нэгэн хүн хавдрын хагалгаанд орсон нөхөн сэргийн хагалгаа хийх шаардлагатай, пластик surgery хийх шаардлагатай, ийм супер microsurgery хийх шаардлагатай одоо хүмүүс өвчтнүүд өөрчлөлөгч нар байвал тэр хүмүүс хаашаа хэн хандах вэ? Одоо яг Улаанбаатарт Монгол улсын хэмжээнд. Дөрөв дурцсан манай дээр 2 том төв ажиллаж байгаа. Нэг нь хавдар судлалын үндэсний төв, гэмтэл суух судлалын үндэсний төв. Яг улсын эмнэлгүүд маань хэтэрхийх ачаалтай байдаг. Би өөр хавдар судлалын үндэсний төвд 12 дахь жилдээ ажиллаж байгаа. 11 жил ажиллаад гарсан. Тэгээд улсын эмнэлгийн ачааллыг хуваалцах зорилгоор өөр газраас сервис одоо бий болох үүднээс интернет эмнэлэг дээр ажиллаж байгаа. Тэгээд бас бус хувийн эмнэлгүүд бас байна. Хуучин бас микромэсцэл хийдэг байсан. Гос хэмжээний эмнэлгүүд бас байгаа. Хавдар судлалын үндэсний төв, гэмтэл суух судлалын үндэсний төв, интернет эмнэлэг, perfect төгс ялхуун гэдэг эмнэлгүүд ер нь бол хэрэгцээтэй тусламжуулалтыг авах байхаа. За ямар ч л байсан хүмүүсээс магадгүй ийм одоо би хүнд үзүүлэх вэ, яах вэ гэдэг ийм одоо асуулт одоо сонсоо сууж байгаа хүмүүс төрж болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ талаар одоо эмнэлгүүдийн нэрийн тодорхой одоо мэдээлэл өгсөн, эмнэлгүүдийн талаар тодорхой мэдээлэл өгсөнд баярлалаа. Яг ийм төрлийн бичил мессас хийлгэсний хийлгэсэнтэй холбоотой эдгэрэх хугацаа, эдгэрэлтийн хугацаа ердийн энгийн мессас хийлгэснээс ямар одоо хугацаанд ямар зөрүүтэй байх вэ? Хэдий одоо богино хугацаанд идэх үү? Тэр талаар мэдээлэл өгөөч. Яг энэ бичил мессасал нөхөн сэргэх мессаслийн практикт байна. Бас нэг саяны дурдаад байгаа одоохондоо хараахан өдөр тутмын ажил болж чадаагүй лимфийн судасны хаалгаа байна те. Зорилгоос шалтгаалаад өөр л дөө. Жижигхэн судас залгаад байгаа ч гэсэн тэр жижиг судас маань өөр айгүй хүчтэй байхгүй юу? Тэр судасны тижээж байгаа одоо хэд эргэтэн гэсэн үг шүү дээ. Жишээ татах юм бол одоо хөвлийн өмнөд хэсэгт хүүс тойрсон энэ зөөлид одоо дийлэнхтэй тэнцэж одоо нөөх хоримтлагдаад нэг жоохон тийм болсон. Хүмүүс бол ингээд гоо цагны зорилгоор ингээд хайчдаг шүү дээ. Хөхний хавдартай хүмүүст те хөхийг заримд нэг бүтнээр нь тарих шаардлага гарч ирдэг байхгүй юу? Тэнгүүд тэр хөвлийн тэр өмнөд хэсгийг нь аваад тэг хөхийг нь өөрийнхний тэр нөхөн сэргээгээд яг тэр хүүс тойрсон хэсгийг дэжиж байгаа судсыг те жижигхэн судс байгаа шүү дээ. Тэрийг одоо энэ цээжнийх нь хөхний ойролцоо байгаа судснуудтай ингээд бичлэгээр тусламжтайгаар ингээд залгачаад. Тэгэхээр тэнд үүсч байгаа шарх бол хөвлийн өмнөд доод хэсгийг бол тэр чигт нь хамарсан. Хөхийг хамарсан. Тийм том хэмжээний сорь шарх үүснэ л дээ. Тэгэхээр шарх идэрэх хугацаа бол ялгаа байхгүй. Зүгээр залгаж байгаа
тэр судасны хэмжээ л нарийнхан гэдгээрээ л бусад хаалганаас ялгараад байгаа. За тэгвэл хялгсан судснуудыг одоо маш өндөр нарийн түвшинд шаардлагатай тэр олон хялгсан судсуудыг залгана гэсэн үг шүү дээ хооронд нь. Тэгснээрээ тухайн хагалгааны үр дүн өндөр байна. Тухайн эрхтний үйл ажиллагаа илүү богино хугацаанд бүрэн сэргэн гэдэг тал дээр илүү том давуу тал ач холбогдол байна гэсэн үг шүү дээ. Тэрнээс үүш нэгэн л одоо мис хүргэж байгаа учраас арьс нь зүсэгдэж байгаа тэр шарах бол идэгдэх хугацаанд л идэх нь байна тийм ээ. За тэгэхээр нэгсэндээ тухайн эрхтний үйл ажиллагаа функц нь илүү хурдан сайжрах нэ. Тэгэхээр тэр чинь бол хамгийн гол хүлээж байгаа үр дүн шүү дээ. Тухайн эрхтэн өөрийнхөө үндсэн хагалгааны өмнө ямар байсан тэр үйл ажиллагаагаа бүрэн гүйцэтгээсэ гэдэг итгэл найдвар бол үйлчлүүлэгчдэд өвчтөнд байгаа тийм. Тэгэхээр микро одоо энэ хялгсан судснуудыг холбоснороо супер микросуржери хийснээрээ тухайн хүний одоо хэвийн тухайн хагалгаа хийлгэсэн эрхтний хэвийн үйл ажиллагаа бүрэн сэргэх боломж магадлал нь илүү өндөр болно гэсэн үг байна тийм үү? Тийм яг үнэ. Ер нь гол зорилго нь яг энэ ихгүй юу? Бас нэг жишээ зүгээр хилний хавдар гэж бас байна. Хилэн дээр хортой хавдруу тохиолдолд хилний хортой хавдрын үед хилийг тайрах шаардлага гарч ирж байгаа байхгүй юу? Хавдрыг авахын тулд хилний дийлэн хэсгийг ингээд тайрчдаг тал малын ч юм уу те. Тэгээд ирэхээр тэр хүн ярих дээрэс нь залгих үйл ажиллагаа алдагдчихдаг байхгүй юу? Тэгээд ам дотор байнгын шүлс ингээд байж идэг. Тэгээд энэ хилэн дээгүүр байгаа тэг амны ороолыг хүчиж байгаа энэ сасдууд ч энэ шүлсийг болохоор бусад хэсгээс тусгаарлаад одоо залгихад одоо тусалж байгаа шүү дээ. Тэгэхээр ам дотор тийм том шарах үүсчих юм бол шарах эдгэрхт нэгдүгürt хэцүү болно. Хоёрдугаарт нь за окей шарах эдгэрчлээ 1-2 сарын дараа хил яриас ирэхэд хэцүү. Тэгээ ойлгомжтой яхад хэцүү болно. Тэгээд юм залгихад хэцүү болно тэ. Энийг энэ нөхөн сэргэх бичил мэс заслын тусламжтайгаар үүрээс нь одоо хүлнөөс нь ч юм уу те гарнаас нь ч юм уу одоо хөдөлгөөнтэй булчин ч юм уу эсвэл одоо тэр салстыг хүчиж байгаа очоор идтэй арьстай гэсэн үг шүү дээ. Ийм чөлөө талбан гэж нэрлэдэг байхгүй. Энийгээр ингээд нөхөд тэгээ тэр хэсгийг дижиж байгаа судснуудыг нь хүзүүнд байгаа артерийг энэ артертэй венийг вентэн ингээд бичлаарын тусламжтайгаар ингээд залгасч байгаа. Тэнгүү шарах маань 7 хоногийн дараа идэх чинь 10-аас 14 хоногийн дараа эмнэлгээс гарч чинь дундаж орхон ер нь 12-т үе Монголд. Тэгээд ярих, зажлах, залгих үйл нь хадгалагдчихдаг байхгүй. Яг окей 100% бүр хуучны шиг болдгоо маа гэхэд тоо утгаар илэрхээр 80-90% тач гэдэг юм уу те. Тэгээд сэргээч хэр чинь л тэгэл амьдралын чанар маань хадгалагдаад үлдчихэж байгаа. Яг үнэ. Тэгэхээр тухайн мисас хийлгэсэн эд эрхтний үйл ажиллагаа буцаад сэрэх магадлал маш өндөр байх юм байна. Дээрээс нь ийм үйл ажиллагаа сайжирснараа тухайн хүний амьдралын чанар нь сайжрах нь байна те. Тэгэхээр маш үр дүнтэй, зайлшгүй хэрэгтэй ийм нэгэн төрлийн одоо мис ажилбар байх нэ. Төрлийн мис асал байх юм байна те. Тэгэхээр энэ супер микросуржери маань уг нь судснаас эхэлсэн шүү дээ тийм ээ. Артерийн судснаас жижиг хялгсан судсуудыг холбохоос эхэлсэн те. Тэгэхээр яаж яваад лимфийн буюу тэр тунгалгийн судасны хагалгаа руу яваад орчихвоо. Бичил мэс одоо супер микро мэс заслын ур чадварыг нэгэнд эзэмшсэн тийм ээ. Тэгээд энэ лимфийн одоо хавн гэдэг энэ өвчин байгаа. Энэ одоо хавдартай хүмүүсийн эмчилгээний дараа айгу хүүсэд байгаа байхгүй юу? Одоо гэдэг завны булчиргаануудыг аваад, сууны булчиргаануудыг аваад тэрний дараа мөчтийн одоо тунгалгийн урсгал ингээд саатаад ингээд хавгна. Хуучин бол энийг зүгээр тайрч аваад эсвэл өөхийг нь соруулаад тэ ингээд явдаг байсан. Тэгээд тунгалгийн судсаар маш хэмжээний бохирдол ингээд явж идэм байнал та одоо тийм хаягдлыг одоо хайж явах тийм систем байгаа. Тэнгүүд тэрнтэй холбоотойгоор тэр хавгансан мөчтүүд дээр бас шинээр хавдар үүсч идэг тэ ангиосарком гэл үүсч идэм байнал. Тэгэд энэ өвчнийг ингээд тайрч майраал одоо ингээд хавгансан юмыг ингээд хасаал оёол ингээд байжсэн чинь Японд одоо энэ Кошима гэдэг энэ профессор болохоор энэ урсаад байгаа энэ тунгалгийн шингэнийг өөр замаар ингээд явуулчих болдог юм. Энэ ч уус төтөдөргөө цусны судас руу орж байгаа юм чинь
цусны судас руу оруулах өөр арга хэмжээ авал яад юм бэ гэсэн ийм одоо идеягаар тунгалгийн судасыг вений судастай залгасан байна. Тэгээ амжилттай болсон. Тэгээ маш сайн үр дүнтэй лимфийн хаван буугаад эмчилгээгчийн одоо амьдралын чанар сайжраад тэгээ ирээдүйд үүсч болох том хэмжээний дээр хагалгаанаас урьдсан сэргийлээд хавдрал тусах эрсдлээсэн сэргийлээд ингээд эмчлээд эхэлсэн. Тэгэд энэ чиглэлийн хагалгыг одоо бол дэлхийн өндөр хөгжилтэй улс орнуудад л хийж чинь ер нь бол Япон байна. Солонгос, Хятадд бол бүр сайн хийж байна. Сонирхолтой баримт байгаа. Нэг талын одоо мөчтийн хаван за окей гар эсвэл хөлж юм хавагнад тэрэн дээр тунгалгийн судсыг нь вений судастай тий капилларын төвшөнд ингээд залгацсан. Тэгсэн хаван буугаад байхаас гадна эмчлүүлэгч нар ер нь хэлсэн байна л та ой санамж нь сайжраад ер нь бол тэг оюухан гоё ингээд сэргэг болоод байна. Сэтгэл санаа ингээд сайжраад их гоё болоод байна. Залуучууд энэ зарим хүмүүс тийм ярьж эхэлсэн байхгүй. Тэгээ энийг олон газар ингээд одоо Америкт ч байна те анзаарсан байгаа байхгүй юм чинь. Тэгээд энд нэг юм асуудал байна. Энэ яг юу болоод байна вэ гэд цааш нь судалсан байна. Тэгж явж явах хугацаанд бас одоо нейросайенсийн чиглэлээр ажилладаг эмчнэр 2012 оны үед одоо тархин дотор энэ тунгалгийн судаснууд байна. Хоёр төрлийн тунгалгийн судас байна. G лимфатик те. Channel нөгөөх нь болох тэр одоо за яг хоёр төрлийн тийм тунгалгийн судас байна. Тэгээд энэ тунгалгийн судасаар тархин дотор байгаа одоо хаягдлууд те бичил хаягдлууд яваад ингээд тархи цэвэршдэг юм байна гэдгийг 2012 онд дараад нь 2015 онд ингээд эрдэмтэд ингээд нээсэн ба барууны орнууд. Тэгээ энэ хугацаанууд ингээд хоорондоо давхцаад байгаа хгүй лимфийн хавангийн эмчилгээ одоо энэ тархин доторх лимфийн судасыг одоо нээжлүүлэх энэ хоорондоо цаг хугацааны хувьд давхцаж байгаа. Одоо яг энэ одоо салбар одоо яг хөгжгөөд Альцгеймерийг одоо эмчилгээд одоо энэ салбар бүр ингээ яг оволцоод байгаа хгүй энэ тэмдгүү шин судалгаанууд хийгдээд oh my god. За тэгвэл наач одоо бүр ингээд бүр гайхамшигтай болох нь шүү дээ. Альцгеймер буюу одоо манайхаар бол зөнөгрөл гэсэн үг шүү дээ. Марта сан айгу харамсалтай өвчин шүү дээ. Тийм. Тэгээд ой санамжгүй болчихсон. Ой санамжаа мартна, ой санамжгүй болно те. Нөгөө гой амьдрсан амьдралаа залуухаа үр хүүхэд гэр бүл одоо найз нөхөд те хайртай бүхнээ мартна танихгүй болно. Үнэхээр харамсалтай. Гэтэл тэрийг одоо бичил микро одоо месасл хийснээрээ тийм ээ. Сайжруулах, эмчлэх юм боломж одоо энэ хүн төрөлхтнөрөө эрүүл мэндийн анагаах ухааны салбар тэр чигээрэл яаж энэ зөнгөрлөөс урдсан сэргийлэх вэ? Яаж Альцгеймер туссан хүмүүсээ эмчлэх вэ гэдэгт саяар нь одоо доллар зарцуулж штэ тийм ээ. Маш их хөрөнгө хайж ийн, маш их олон хүн одоо түрүүний дурдсан нейросайентист буюу одоо мэдрэлийн одоо энэ салбарын эрдэмтэд энэнд одоо насан туршдаа оюунаж хилээж одоо ур чадвараа гаргаад зүтгэж штэ тийм ээ. Тэгсэн ганцхан хүний амьдрал биш өчтнөө олнороо. Тэгэхээр энэ хэсэгт оруулж байгаа маш том одоо амжилт хөрөнгө оруулалт бас нэг гэрэл гэлбаа байгаа байхгүй тий. Бас нэг Альцгеймер гэдэг өвчнийг магадгүй бүх хүнийг биш ч гэсэн тодорхой хэмжээний хүмүүсийг одоо ингээд эдгэрүүлэх, сайжруулах ийм нөхцөл болцоо гарч иж байгаа гэдэг бол надад ч бол гайхамшигтай сайхан мэдээ байна. Яг үнэ. Тэгээд зөвхөн одоо Альцгеймер гэдээ би одоо хэлж байгаа. Тэгээд Паркинсон гэл өөр бас мэдрэлийн өвчнүүд байна. Энэ бол бүгдээрээ одоо энэ тунгалгийн шингэнээр цэвэрлэгдэх ёстой байсан одоо бохирдол цэвэрлэгдэж чадахгүй байгаа энэ байгалийн цэвэрлэхийн үйл явц буурсантай холбоотойгоор үүсэж байгаа өвчин байж магадгүй гэж үздэг. Тэгэхээр хүн шүн унтж явах үед л одоо энэ тунгалгийн судаснууд тархин дотор байгаа тунгалгийн судаснууд идэвхжиж тархийг цэвэрлэх юм байна л да. Тэгэхээр нэг нойр багтаа байх майхан хүртэл бас эрт зөнөрөх одоо өвчний шалтгаан энэ гэж ярьдаг шүү дээ. Тэрнтэй бас холбоотой байж магадгүй. Тэгээ хамгийн сонирхолтой энийг санамсаргүй нийсэн. Тэгээд зориуд одоо энийг эмчлэх зорилгоор одоо тунгалгийн одоо судасны супер микросуржинуудыг одоо энэ тэмдгүү хийж эхэлж байгаа. Яг улс орны одоо хууль эрх зүйн онцлогоос шалтгаалаад зарим нь хүн дээр бол хийж чадахгүй байгаа. Хийх боломжтой байсан ч харин манай урд төршид бол энэ бол нэлээд их тоог хамарсан тийм хаалганууд хийгдсэн билээ.
Тэгээд гайхалтай үр дүнтэй байгаа. Урд хийгдсэн хагалгаануудын одоо үр дүн ярьсан одоо тийм лекцүүдийг би хэд удаа сонссон байхгүй юу? Хагалгаа хийсэн өдрийн маргаашнаас нь хүүхдийн нэрийг хэлж эхэлж байгаа байхгүй юу? Оо за наадах ч юм бол одоо үнэхээр одоо энэс илүү амьдралын баяр баясгалан авчрах юм байхгүй шүү дээ хүний амьдралд бол. Тийм. Тэгэхээр наадах ч юм бол гайхамшигтай сонсогч байна. Олон улсад маш олон эрдэмтэд эмч нар те энэний төлөө одоо насаа зориулж штэ. Тэгэхээр ийм сайхан одоо мэдээллийг одоо биднэрт хүргэсэн Бацын Гэлэмжтэй баярлалаа. Тэгтээ одоо манай улсад магадгүй зарим нэг хүн одоо юу гэдгийг энэ талаар сонирхоод одоо хинээс зөвлөгөө авах уу, хаашаа яаж чиглүүлэх үү те одоо тийм зөвлөгөө тусламж хүсэж ирэхэд хаана хин тандах уу? Одоо жишээл өөрлөв чинь энэ хүмүүс очиж болж гин үү? Тийм. Мэдээж болов яах вэ? Одоо энэ супер микросүржри ялангуяа одоо энэ тонголгын судсан дээр хийгдэж байгаа хагалгаанууд одоо л дөнгөж Монголд хөгжиж эхлэх гээд явж гин, бэлтгэлээ хангаад явж байгаа. Тэгээд ер нь залгалт одоо тэр мэс заслын асуудлыг бол шийдвэрлэх бүрэн боломжтой байгаа манай улсын хэмжээнд. Мэдээж нэмэлт тоног төхөөрөмжүүд бол шаардлагатай гэвэл шаардлагатай. Интернет имлэг байна, хавдар судлалын үндэсний төв аль дээр нь ер нь очиод энэ чиглэлээр зөвлөгөө аваад явахт бол одоо бол зөвлөгөө өгөөд явж байгаа эмчтүүлэгч нар мэрсэр зөвлөгөө аваад ер нь цааш та яах вэ хүү? Тийм юм бол байна. За гайхамшигтай сайхан мэдээллээр одоо бидний сонорыг мэлааж тэгээд энэ супер микросүржри буюу бичил одоо энэ хялгасан судснуудад хийгддэг ганцхан артер вен биш те тунгалгын судсанд хүртэл хийгддэг энэ ажиллбарын талаар дэлгэрэнгүй сайхан мэдээлэл өгсөнд маш их баярлалаа. Өнөөдрийн манай подкастын эхний дугаарт эхний зочноор оролцсон танд маш их баярлалаа. Цаашдын ажил амьдралд нь амжилт хүсье. Олон хүнд энэ чиглэлийн мэс заслын ажиллбарыг хийж тус болоорой. Тэгээд ганц нэг хүний Альцгеймерийг эмчлэгч юм лүү те мэдэхгүй шүү дээ. За амжилт хүсье. Баярлалаа танд. Тэгээд анхны зочин болсондоо их баяртай байгаа. За амжилт хүсье. За баярлалаа.